За, би энэ хуулийг бол дэмжиж байна. Тэгээд бас энэ зарим гишүүдийн соёлын хууль дээр оруулж болоог юм. Соёлын хууль бол би бол өөр гэж харж байгаа. Соёлын хууль бол ерөөсөө нийт одоо Монгол улсын соёлын тухай төрч их олон зүйл залт орно. А энэ бол яг бидний нөгөө хүсэж байгаа эдийн засагжуулээ. Яг тэр хүмүүсийн креатив санааг энэ одоо зах зээл рүү оруулж хөгжүүлээ. Дэлхийн зах зээл дээрээс жоохон мөнгө босгоё. Энэ олон манай одоо зураачд байна, мундаг урлагийн одоо авиаста хүмүүс байна, дуучд, янз бүрийн хүмүүс. Энийг ерөөсөөл энэ том дэлхийн зах зээл рүү ойртуулж өгье гэсэн энэ бол их тийм зоригтой хөл байна гэж би харж байна. Тэгээ бодвол одоо энэ сайт нь өөрө бизнесийн салбарт ажиллаж ирсний ач холбогдол нь энэ дээр бол гарч ах шиг байна. За ер нь дэлхийн улс орнууд бол эдийн засгийн хөгжил энэ мөнгө олдог юм чинь шал өөр болсон штеп. Бид нар л нэг уул уурхаад байгаа зуралдаад байдаг нэг тедэн тоо нүүрс гаргалаа гэдэг энийгад эдийн засаг гэл тэгэл бүх хувийн хвшлээ хааж авч ягаад ерөөсөө л нэг төрөө хэдэн компани уул уурхаа нүүрс олоод мөнгөтэй болоод тэрийг хуваадаг юм. Гэтэл монголчууд чинь хамгийн мөнгө олж болох салбар чинь яг энэ соёлын бүтээлч салбар байхгүй юу? Өнөөдөр тэр хуу хамтлагыг хар яаж дэлхийд нэрэ гаргаж ийн? Тэр солонгосын BTS-гэд хамтлаг дэлхийн тэр улс орнуудын хэдэн мянган тонн, сая тонн гаргасан нүүрснэс чиг хэд дахин давсан юмыг л нэг цаг дотор дуулаад олж штэ. Тэгэхээр төрийн бодлого энэ дээр маш чухал. Одоо монголчууд нэг иймэрхүү салбар руу зоригтой орохгүй бол өнөөдөр юу болж ийн гэхээр нөгөө социализмын үеийн соёлын үйлдвэрлээс хэтрэхгүй штэ. Тэр үед чи өөр байсан байхгүй. Төрөөс дэмжсэнсэг дэмжээд тэр чинь шал өөр байсан. Одоо дэлхийд дээр социализм чинь байхгүй. Тэгэхээр зоригтойхон шиг тэр энэ бүтээлч үйлдвэрлэлөө н оруулал та. Манай зураачд маштын бүтээлч нь ингээд жоохон дэмжиэд тэр зах зээлийнх нь арга хэлбэрийн заагаад өгөх юм бол өнөөдөр тэр интернет худалдаагаар бол өчнөө сайхан хөгжиж болохоор байна. Тэгэхээр энийг бол маш сайн дэмжих ёстой гişүүдэр харин хилэлцүүлэх явцад тэр алдаа оноогийн байвал засаад чиглүүлээд явах ёстой маа. Би бол сая одоо энэ хөрш хятадд очиод тэр эмгтээчүүдийн яг тэр гар урлал үйлдвэрлэлийн салбарын асуудал дээр бас нэлээд уулзлаа. Яаж ядуурлаас гарсан, яаж эдэнс. Гэхдээ ерөөсөө яг энэ бүтэлч үйлдвэрлэл хөгжүүлсэн байгаа байхгүй юу? Тэгэл ерөөсөө тэр үндэстэн ястан болгоны зөүлүүдийн оо дэмжээл сурталчлал, соёлын суршаа тэрүүгээр асар их мөнгө олж шít. Тэгэл үзэсгэлэнгүүд гаргаж гээ. Тийм учраас энэ дээр бол манай улс маш хоцрогдсон байгаа шүү. Тэг энэ дээр жоохон зоригтой ажилмаар байна. Юурээс бид нар улс ус болгоны нэг жижиг жижиг ямар маш том одоо зах зээлд гарах боломж байна штэ. Тэр Швейцарын хочин зөвхөн нэг одоо удаагийн хурал хийгээл тэрүүгээр мөнгө олчиж гээ. Зарим улс даатгалынхаа чиглэлээр олчиж гээ. Сингапур улс бас одоо яг энэ соёлын юугаар бол маш сайн хөгжиж ирж илээ штэ. Нэг хэсэг бол дандаа электрон бараа мараа гэдэг үсэн саяхан очиод ирсэн чи юурээс дандаа энэ соёлын бүтэлч үйлдвэрлэлээр л асар их мөнгө олж штэ. Тэгээ би Монголын тэрний хідэн залуучууд нэг зургийг онлайнаар ингээд тэр NFT гэж хэлээд зараад дор нь нэг цагийн дотор л хичнээн сая төгрөг босгож яхихыг би харсан. Одоо бид нар жоохон ийм юмр ормоор байна. Тэгээл нэг уул уурхаа ерөөсөө энэ яагаад энэ хідэн соёлын хүмүүсийг зоригтой дэмжиж болдгүй юм бэ? Бид нар өөрсдөө их хурлын гишүүд ийм хоцрогдсон байхаар энэ улс чи яаж хөгжих юм? Эн дээр жоохон зоригтой ажилла л да. Зоригтой ажиллах гэсэн хүмүүсээ дэмжил дээ. Эн чинь соёлын хуулиас шал өөр. Эн чинь Монгол улсын энэ олон мундаг хэдэн мянган жилийн түүхтэй хүмүүсийн чинь дэлхийн зах зээл рүү гаргая. Энийг хөгжүүлээ л гэсэн ийм санаа шүү. Тэгээ яагаад ийм бизнесийн санаа хувийн хөвшлийг нь дэмжих гэсэн зах зээл рүү оруулах гэсэн ийм юм яагаад дандаа ингэж хааж боосон юмнууд ярьж яддаг юм бэ? Тэгэхээр энэ асуудалтай зоригтой ажиллаа гэж хэлмээр байна. За тэгээ төгсгөлд нь хэлэхэд номын сайдаа харин тэр Чожин ламын нөгөө сүмийн гадаа тэр нэг орчин үеийн хийцтэй янз бүрийн тэм юмны өвдсөн зүйлийг бүтээ та дэмжээрээ. Тэр бол яг сайхан тэр хавтаа маш том соёлын өв болоод байгаа шүү. Энэ дээр бол би бол хатуу зогсон. Энэ соёлын хуулийг бол дэмжиж гээ. Хилэлцэх явцад би бүр энэ дээр чинь оролцсон. Энэ дээр нь өөрсдийн судалгаагаа хий дэмжээ гэж бодож байна.